сайн байцгаана уу? Би дээж аваатаа зориулсан 2 дахь удаагийнхаа зөвлөгөө мэдээллийг хүргэхээр доктор Оюун Эрдэнэ багшигаа урьж ирүүлээд байна. Цаг зав гаргаж хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Телевиз үзэгч аав ээжүүдийнхээ энэ өдрийн амар амгалан гэрье. За манай орны хүн амын нийт 40%-ийг 0-18 насны хүүхдүүд маань эзэлж байна. 3 хүн тутмын 1 нь хүүхэд байна гэсэн ийм тоо мэдээлэл судалгаа байгаа юм. Тэгэхээр энэ хүүхдүүд маань энэ хүртхүүд авгаалсан мэдээлэл мэдрэмжээрээ ингэж суралцдаг, хүмүүждэг, төлөвшдөг энэ цаг үед бид нар гэр бүлийн орчноос, нийгмийн орчноос хүүхэд мэдрэмжээрээ суралцаж хөгжиж байна. Тэгэхээр энэ телевиз хичээлийн үед гэр бүлийн орчинд суралцахад хэрхэн нөлөөлөлт дэмжлэг үзүүлэх талаар яриагаа үргэлжлүүлье. Дээрэс нь ер нь Монгол соёл уламжлалт хүүхдээ хүмүүжүүлж исэн арга ухааны талаар та дэлгэрүүлж ярихгүй юу? За юуны түрүүнд монголчууд хүүхдийг хүмүүжүүлэх үйл явцыг ихэн хөвлөд байх. Тэр ихэн хөвлөд олдсон цагаас нь эхэлдэг байсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол ихэн хөвлийгээс хүмүүжүүлэх ёсон тулгаар эхийг инэрх ёсон гэдэг энэ тодорхой ёс уламжлалын дагуу хөвлөд байхаас нь хүүхдтэйгээ зөв зүйтэй үгийг ярилцдаг, бүүэн дуу аялж өгдөг. Өрийн хөвлөдөө тээсэн цагаас эхлээд их хүн үг хэл үйл хөдлөл бүх зүйлээ хяндаг, гарах хүүхдийн сэтгэл зүй, оюун санаанд нөлөөлнө гэж ингэж үздэг байсан байгаа. Энэ бол хүмүүжлийн маш чухал суурь болж өгдөг байж бүүэн дуул зөвхөн хүүхдийг тайвшруулах арга хэрэгсэл биш, хүмүүжүүлэх, оюухан танин мэд хүн үлийг дэмжих ийм арга хэрэгсэл байсан юм байна гэдгийг судлаачид хүртэл тухайлан онцолж байгаа. За хоёрдугаарт нь бол ээж аав нар хүүхдээ хүмүүжүүлэхдээ өглөж биш үлгэрлэж хүмүүжүүл гэдэг тэр зарчмыг бол баримталдаг байж өөрөөр хэлэх юм бол хүн аливаа зүйлийг хэрхэн яаж хандах, аливаа зүйлийг хүлээж авч хариу үйлдэл үзүүлэх байдал, өөрийгөө болон орчинтойгоо харилцах, байгаль, ан амьтан, үс ургамал тэгэл малж байгаа мал, ахмад настан гэрийнхэн тэр бүхэнтэй харилцаа ямар байх ёстой юм бэ гэдгийг бол биеэрээ үлгэрлэж үзүүлдэг байсан. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол хүүхэд аливаа зүйлийг харж өсдөг учраас, төлөвшдөг учраас. За 3 дугаарт нь бол Монгол соёл ёс заншил маань өөрөө хүмүүжлийн маш өндөр утга агуулгатай байж Монгол ёс заншлаараа болон болохгүй зааг ялгаа, монгол хүн ямар байх ёстой, монгол хүн юуг хийж, юуг хэлж болохгүй юм гэх тэр бүх зүйлийг бол багаас нь ёс заншлаараа хүүхдүүдтэй ойлгуулдаг байжээ. За 4 дугаарт нь бол ардын бэлэг сургаал хүмүүжлийн маш өндөр ач холбогдолтой байсан. Онцог, таавар, зүр цэцэн үг, үлгэр, туйлс. За тэгэл янз бүрийн бэлэг сургаал ном зохиолууд маань өөрөө хүмүүжлийн өндөр утга агуулгатай. Хүүхдүүдэд багаас нь ертөнцийг үзэх үзэл, оюун санааны үнд зүйлийг нь зөв төлөвшүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэдэг байж. За хамгийн сүүлд нь бол хүмүүжлийн маш чухал нэг зүйл нь бол нэр төрөө эрхэмлэх ёсон гэдэг. Монголчууд өвөг дээдэс минь үр хойч минь гэдэг 3 үеийн хэлхээнд амьдардаг ийм ард түмэн. Тийм учраас өвдийн ясыг үнэлцүүлэхгүй гэж өвд болсон хойно гэсэн хайрладаг. Үр хүүхдийн манд хувь тавиланд нөлөөлнө гэж үр хүүхдийнхээ ирээдүйг хайрлж нэр хугарахаар ясуур гэж үздэг. Энэ нэр төрөө эрхэмлэх ёсон маань бол монгол хүн зөв байх, зөв хүн болох хамгийн том хүмүүжлийн арга хэрэгсэл байсан. Яа харахгүй өглөж биш үлгэрлэж сургаа гэж ингэж зааж хүмүүжүүлж ирсэн тийм ээ. Яа харахгүй хүүхдүүд бол ээж аваагаа хараад, багш сургууль хүмүүжүүлэгчтэй хараад, сургууль цэцэрлэг нийгмийн орчинд тэд бие хүн болон төлөвшөж байдаг. Тэд мэдрэмжээрээ зөв буруу, сайн муу, сайхан муухайгийн тухай ингэж аль хэзээний тийм ялгаа заагийг өөрийнхөө ухамсарт оюухандаа ойлгоод авчихсан, шингээгээд авчихсан өөрийн гэсэн үзэл бодол нь бол бүр бага наснаас нь эхлээд илүү сайн төлөвшдөг юм судалгаа байгаа тийм ээ. Тэгэхээр манай багшийн мэрэгжил дэвшүүлэх институт 13-аас 16 насны хүүхдүүдээс судалгаа хийгээд аваад үзэхэд нийт хүүхдүүдийн маань 79% нь томчуудтай харилцахад ямар бэрхшээл байна вэ гэж асуухад 99% нь за бидрийг ингэж хүндэтгэж сонсдоггүй. Үзэл бодлоо шууд тулгадаг. Бидний өмнөөс тэд шийдвэр гаргадаг. Тэгээд манай аав ээжийн хоорондынх нь нөлөөлөл, хоорондынх нь харилцаа биднэрт шууд нөлөөлдөг гэж ингэж хариулсан байгаа. Дээрээс нь 75% нь миний өөрөө өөртөө итгэх, бидний өөрөө өөртөө итгэх итгэл их сул байна. Би юунаас яаж яриагаа эхлүүлэхээ ч бас мэддэггүй. Ээж аавтайгаа маш их зүйлийг ярмаар байдаг. Юунаас яриагаа эхлүүлэхээ бас сайн төдийлэн сайн мэдэхгүй байна гэсэн ийм хариултуудыг өгчээсэн л да. Тэгэхээр энэ талаар ер нь хүүхдээ ер нь л бага наснаас нь яаж хэрхэн өөрөө өөртөө итгэх итгэлтэй болгох арга ухаанд сургаж исэн юм бэ манай энэ ардын уламжлалт ухаанд энэ талаар бас та дэлгэрүүлж.
Тэгэхээр уламжлалтаа монголчууд бол одоо хүүхдийн нас сэтгүүн онцлог тохирсон өвөрмөц аргаар одоо хүүхдтэйгээ харилцаж хүмүүжүүлдэг байсан байгаа. Жишээлбэл 1-5 нас хүртэл нь хүүхдээ хаан бит өргөмжлөлт. Одоо тэднийг ямар нэгэн айдасгүйгээр сонс. 6-аас 12 наснд нь бол одоо бидээ сүүдэр мэт дагуул. За тэгээд түүнээс хойш бол одоо найз нөхөд шиг харилцаа гэдэг ч юм уу ингээд хүүхдийн нас сэтгэл зүйн орчны онцлогийг бол харгалзаж үздэг байсан. Тэгээд би өмнөх яриандаа бас дурдсан нийгэм орчны одоо нөлөөгөөр дээрэс нь техник технологи мэдээллийн орчны нөлөөгөөр бол хүүхдийн сэтгэл зүйн оюун ухаанд бол маш их өөрчлөлтүүд гарч байна. Энэ орчны нөлөөгөөр үүсэж байгаа сэтгэл зүйн онцлог өөрчлөлтөөс хамаарат бол хүүхдүүдийг бол одоо зэт үеийнхэн ч гэдэг юм уу ингээд нэг тодорхой орчны нөлөөний онцлогийн дагуу нэрлээд байна гэдэг. Тэгэхээр монголчууд хүүхдийг сургахдаа бол ерөнхийдөө урамшуулах, дэмжих, магтах, сайшаах, бодит чадварыг нь үнэлэх ийм одоо аргаар хүүхдээ хүмүүжүүлдэг байснаас биш хүүхдийг зэмлэж одоо хит их зэмлэх, хит их буруутгах, шүүмжлэх, за ялангуяа хүчирхийллийн аргыг бол огт хэрэглэдэг байсан. Тэгэхээр ээж аав нар маань одоо ямар алдаа гаргаад байна вэ гэхээр цаад санаа нь бол нөгөө хүүхдээ илүү сайн дэмжиж, илүү одоогийн байгаагаас нь илүү сайн төвшөнд хүргэе гэсэн тийм хүсэл зорилго байгаа боловч нөгөө тавьж байгаа шаардлага болон арга барил нь өөрөө буруу байгаад байгаа. Өөрөөр хэлбэл хүүхдийг одоо хөгжүүлж хүмүүжүүл хүүхдтэй харилцах арга барилаа мэдэхгүй байгаа учраас тэр хүүхдэд одоо үзэл бодлоо тулгадаг өсөл мөрөөдлийг нь тий одоо сонсдгоо байх, итгэлгүй болгоод байгаа юм. За хүүхдийн өөртөө итгэх итгэл гэдэг бол ерөөсөө тэр ирээдүйн рүүгээ нисэх дайлжигүүр нь байдаг. Хүүхдийн одоо хийсэн зүйлийг байнга шүүмжлэх. Чи ийм зүйлийг хийж чадахгүй байгаа мó, чи чадахгүй байна, чадах юм уу гэдэг хүүхдтэй үл итгэсэн байдалтай байх. Хичээж хийсэн зүйлийг хэрэглэхгүй байх юм бол хүүхэд нөгөө өөртөө итгэх итгэлгүй болдог байгаа. Тэгэхээр аль болохоор бодит чадварыг нь үнэлэх нь л одоо өөртөө итгэлтэй болох нэг үндэс байдаг. Дээрээс нь магтаж урамшуулах, илүү сайн сайхан зүйл одоо хүлээж байгаа шүү гэдэг тэр итгэл найдварыг хүүхдэд өгөх хэрэгтэй. Тэгээд хүүхэд өөрөө өөрийгөө үнцэнтэй нэгэн гэдгээ мэдэрсэн цагт бол өөртөө итгэлтэй байдаг. Өөрийнхөө үн цэнийг одоо мэдрэхгүй байгаа, намайг хайрлахгүй байна, хүндлэхгүй байна, ойлгохгүй байна гэдэг тэр сөрөг мэдрэмжийг аваад эхлэх үеэс л одоо өөртөө итгэл нь бол одоо буурч эхэлдэг. Тий, ямар ч хүүхэд бол нөгөө чанга дуу ширүүн харцнаас айдаг. Тийм ээ? Энэ бол одоо хаанхын аль орны хүүхдээс үл хамааран ямар ч хүүхэд чанга дуу ширүүн харцнаас айж идэг. Тэгэхээр бид нар энэ телевиз хичээлийн үед танхимд багштайгаа амьд харилцаа үүсчихэд найз нөхдөөгөө хамтран суралцчихад гэртээ очиод даалгавраа хийх үеийн арга барилаар одоо телевиз хичээлийн үед энэ арга барилыг ашиглаж хэрэглэж болохгүй юм байна. Яагаад вэ гэвэл тухайн хүүхэд бол тэр анги танхимд хичээлээ хийж байгаа үед гэртээ очихоор түүнийг давтах, сэргээн санах, мэддгээ баттгах зорилготой хийдэг даалгаврыг тийм ээ. Одоо бол энэ телевиз хичээлүүд яах вэ гэхээр шинээр хичээл агуулгыг багш нь телевизээр зааж байна. Түүнийг эхлээд сонсоод, ойлгоод, тэгээ мэдхгүйгээ ээж аваасаа асуугаад дахиж үзээж, ухрааж үзээд ингээд өөрийн болгож баттгаад энэ үйл явцад нь эцэгчүүд дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Ийм арга зүйн дэмжлэгүүд шаардлагатай болчиход байгаа. Хүүхдүүдийн онцлогуд өөр учраас тэгэхээр энэ талын дэмжлэг мэдээлэл арга зүйн зөвлөгөөнүүдийг бид нар бас багш нарын группээр сайтаар сая хичээл заасан багш нараар дамжуулаад ингээд бас хүргэж байгаа. Ялангуяа багшаар дамжуулаад, сургуулаар дамжуулаад нэцэг ихийн хүүхдтэйгээ ажиллах энэ арга зүйд нь дэмжлэг үзүүлэх, арга барилаа өөрчлөхт нь санаа өгөх ийм сургалт зөвлөгөөнүүдийг бид нар бас байгууллагынхаа үйл ажиллагаагаар дамжуулаад эцэг их гэр бүлүүд рүү хүргэх энэ чиглэлийн ажлуудыг бас хийгээд эхлүүлээд явж байгаа. За тэгэхээр Монгол төр өв уламжлалт арга ухаанд хүүхдийн гэр бүлийн үнэт зүйлийг ер нь багаас нь хэрхэн хүүхдтэй одоо суулгаж, харуулж, үзүүлж, үлгэрлэж байсан ийм өв уламжлалын тухай яриагаа өргөжлүүлээ. За ерөнхийдөө бол орчин үед бол гэр бүлийн боловсрал гэж их ярьж байгаа. Гадны маш олон улс орнууд бол одоо хүүхдүүдтэй дунд сургуульд байхаас нь эхлээд гэр бүлийн боловсрал олгодог. Бүр ингээд боловсролын системийнх нь нэг хэсэг болцсон ингээд одоо явж байгаа шүү дээ. Энэ бол цоо шинээр гарч ирсэн одоо мэдлэг ойлголт бол биш юм. Тэр монголчууд одоо үр хүүхдтэй гэр бүлийн боловсролыг бол багаас нь олгодог байсан. Эрэгтэй хүүхдийг бол гэрийн хүн болон төрийн хүн болон эмэгтэй хүүхдийг эхнэр болон ээж болно гэдэгт бол бэлддэг байж.
Тэгэхээр монголчуудын одоо гэр бүлийн боловсрал олгож ирсэн уламжлал бол маш олон талтай, олон одоо үйл явцаар өргөндөг байсан боловч энэ дундаас хамгийн үнцэнтэй нэг зүйл байгаа. Энэ юу вэ гэхлээр ерөөсөө зохиосон амьдралынхаа өмнө хүн одоо эргэж буцахгүйгээр одоо тууштай байх тэр одоо боловсролыг л багаас нь олгож сэтгэл зүйн хувьд бэлдэж өгдөг байсан. Өөрөөр хэлэх юм бол ирээдүйн амьдралаа одоо их зөв зохистой авч явах хэрэгтэй. Нэг ихэлсэн бол замын дундаас одоо буцах ёсгүй. Бие засч ир, гэрээ засч ир, төрөө засгаж чиглээд өөрөө одоо төгс болох ёстой, төлөвшөх ёстой. Түүнийхээ дараа гэр бүлийн амьдрал зохиогоод дараа нийгмийн амьдралд оролцох ёстой гэдэг энэ философи бол өөрөө Монгол гэр бүлийн боловсролын цөм байсан. За өнөөдөр бол яг хуу мэдээж уламжлалт ойлголт хандлага бол бидний дунд байгаа хэдий ч гэсэн нийгэм цаг үе өөрөө өөр болсон учраас энэ одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгал буюу энэ техник технологи энэ дэлхийн нийтийн глобалчлалын энэ цаг үед бол Монгол гэр бүл бас яаж оршин тогтнох вэ гэдэг олон талын мэдлэг чадварыг шаардж байгаа учраас бид бол одоо залуучуудаа гэр бүлүүдтэй гэр бүлийн боловсролыг олох зайлшгүй шаардлагатай байгаамаа. Та бүхэн маань нэгд одоо хүүхд төрүүлж өсгөж ээж аав гэдэг үүрэг хариуцлагыг тэгээ өөртөө хүлээсэн бол энэ талаар одоо санал санаачлахтай байж мэдээллийг цаг алдалгүй авч суралцах ёстой шүү гэдэг хэлмээр байна. Яагаад гэвэл энэ гэр бүлийн боловсрол маань албан одоо сургалтын системд байхаас гадна хувь хүн өөрийнхөө амьдралын өмнө хүлээх үүрэг хариуцлагаа нэмэгдүүлэх, амьдралынхаа сайн байдлыг хангахын тулд өөрөө санал санаачлахаараа бас сурч мэдэж хөгжих ёстой юм мэдлэгийн нэг хэлбэр байж байгаа. Тийм тэгэхээр ерөнхийдөө энэ хүүхдтэй бид нар харилцахдаа гэр бүлийн орчинд гэр бүлийн үнцэн гэр бүлийн харилцаанд одоо бид нар хүүхдэд дээдлэхтэй тийм ээ хүүхэд бол юу ч мэдэхгүй юу ч чадахгүй юм а гэж харах бол буруу болчиход байгаа. Тэд бүх мэдээлэл, бүх дата, бүх мэдрэмжүүл тэднэрт бүр бага наснаас нэглээ суудсан байдаг. Тэд бүгдийг илэрхийлж гаргах арга хэлбэр нь бага боловч мэджээдэг, ойлгож яадаг, ойлгоцсон байдаг юм хүүхдүүд юм аамаа. Тэгэхээр бид нар хүүхдтэйгээ харилцахдаа гэр бүлийн орчинд хүүхдэд дээдлсэн тухайн хүүхдэд тулгараад байгаа асуудлыг тухайн цаг үед нь зөвхөн намжаахын тулд зөвхөн тухайн үедээ шийдэхин тулд хүч хэрэглэх байдлаар дарангуйлах маягаар тий араа илүү нөгөө насанд хүрсэн хүний эсвэл өөрийнх нь нөгөө ээж аав байх үед ээж аавынх нь өөрийнх нь бага байх үед хэрэгжилж исэн арга ухаанаар хандах гэдэг юм алдаа гаргаад байх шиг байна. Тэгэхээр одоо бид нар зөвхөн Бидрийг бага байхад ээж аав маань гар хүрээд бид нар болоод байсан. Энэ үед болсон чи одоо яагаад болохгүй гэж ингэж харах биш. Энэ цаг үе нь өөрөө өөрчлөгдсөн. Энэ цаг үед өсөж төрж байгаа хүүхдүүдийн өөрийнх нь одоо мэдрэмж, өөрийнх нь одоо тэр өгөгдлүүд нь их өөр болсон юм аа. Энийг их хүлээн зөвшөөрөөд хүүхдтэйгээ илүү ойр дотн мэдэрч ойлгож ингэж харилцах зайлшгүй шаардлагатай байна гэдгийг ээж аавгаа илүү давхар хэлээд байгаа. Тэгэхээр нэмж хэлэхэд таны зүгээс тийм. Ээж аав нар маань одоо телевизээр гарч байгаа хичээлийг багшийг хүүхдээ хажууд бол ямар нэгэн байдлаар буруу шааж болохгүй. Харин ч ямар сонирхолтой зүйл заадаг юм бэ те. Ээж аавх нь одоо сурч байсан үеэс одоогийн хичээл их өөр болсон юм биш те. Миний хүү охин ч харин ч одоо мундаг те зүйлийг судалдаг юм байна. Ээж аав нь харин ч хүүхдээсээ сурлаа, мэдлээ гэдэг ч юм уу ингэж их урам зориг өгсөн байдалтай одоо байх хэрэгтэй. Хүүхдийн тэр одоо урам зориг битгий мохоогоорой гэдгийг бол дахин хэлмээр байна. За дараагийн нэг одоо зүйл маань юу гэхээр тэр 20 цэрийн үед ихэнх тохиолдолд ээж аав нар маань бас хагас цагаар ажиллаж гэртээ байгаа шүү дээ. Тэгэхээр аль болохоор хүүхдүүдтэйгээ ярилцах хэрэгтэй. Хэдий ч нэ ярилцсан төдий ч нэ ойлголцдог. Ерөнхийдөө нөгөө ярилцсанаараа хоорондын харилцаа буюу эцэгтэйгээ нэг шин дасах ойртон дотносох процесс бол илүү сайн явагдана. Дээрээс нь ураг тархины хөгжил ялангуяа бага насны хүүхдэд бол ярилцах нь илүү сайн нөлөөлнө. Дээрээс нь гэр бүлийн харилцааг халуун дулаан одоо болгоно. Ийм учраас бол хүүхдүүдтэйгээ маш сайн ярилцаарай. Тэгээ бас хүүхдээ маш сайн сонсох хэрэгтэй гэдгийг хэлмээр байна. Магадгүй ээж аав нарт одоо хатуухан хэлэхэд бид өнөөдөр хүүхдтэй хэдийн хэмжээний цаг зарцуулна. Бидний хүртэл насанд очих үед хүүхдүүд маань тийм хэмжээний цаг л одоо зарцуулах магадaltaй шүү дээ. За тэгэхээр энэ цаг үеийг ашиглаад бид нар гэр бүлтэй, үр хүүхдэд зарцуулах цаг маань нэмэгдэж байна гэж илүү харах хэрэгтэй юм байна тий. За энэ боломжоор бид бас хүүхдийнхээ илүү олж хараагүй чадварыг илрүүлж
харах хэрэгтэй юм байна. Илүү их сэтгэлийн онгойд ярих боломж юм байна. Ийм цаг хугацаа юм байна гэж харах хэрэгтэй юм байна. Дээрэс нь манай гэр бүлийн үнц нь манай гэр бүлийн үнэт зүйл бол үр хүүхэд маань юм шүү гэдгийг ээж аавууд маань илүү бахархалтайгаар ойлгуулж бага насныхын дурсамжийг илүү сайн ярьсан, зургийн цомгоо үзсэн, тэгээ дэлхийн хичээлээ хамтарч ийгээд хамтран суралцаад ээж аавууд ч гэсэн хүүхдээсээ суралцаа сурсан зүйлээ давхар хийлээд тийм ээ. За ингээм хамтдаа ном уншаад ингээд цаашдаа энэ хичээлийг илүү өргөн дэлгэр болгож баяжуулж авч явах энэ арга зүй агуулга нь бол ээж аавуудад бол нээлттэй байгаа. Тэгэхээр бас их ачаалал өгөхгүйгээр багш нар маань ч гэсэн ингэж хүүхдүүдэд чиглүүлээд ажилуулад явж байгаа. Тэгэхээр энэ гэр бүлийн үнэт зүйл, гэр бүлийн үн цэнийг одоо хүүхдүүдэд мэдрүүлж, хүүхдүүдэд цаг гаргаж илүү ингэж цаашаад ингэж хамтарч ажиллаарай. Хүүхэд гэдэг бол ямар ч ширүүн харцнаас ямар ч чанга дуунаас бол айж байдаг юм л бяцхан байдаг л байгаа юм шүү. Ингээд та бүхэн гэр бүлийг дэдэлсэн ээж аавууд байгаарай гэж хүсье. Амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд телевиз үзэж байгаа ээж аавуудтай ч гэсэн амжилт хүсье, аз жаргал хүсье.